За тойм тайлбар хөтөлбөртөө хамтаага үзэгчтэй баярлалаа. Тэгэхээр тойм тайлбар хөтөлбөр өнөөдөр үзэгч та бүхэндээ дөрвөн үйл явдлыг тоймлон хүргэхээр сэтгүүлч Эрдэнүр ажиллаж байна. За тэгэхээр тойм тайлбар хөтөлбөр үзэгч та бүхэндээ өнөөдөр хамгийн түрүүнд за улсын хурлын чуулганаар хэлцэгдсэн за сонгуулийн тухай хуулийн төслийн талаар хэлж байна. За тэгэхээр тойм тайлбар хөтөлбөр өнөөдрийн тойм тайлбараар улсын хурлын хэд хэдэн асуудлыг хэлцсэн. За энэхүү асуудлуудын дотроос бол бид улсын хурлын за Монгол улсын хурлын сонгуулийн тухай хуулийн төслийг хэлэлцгийг дэмжсэн асуудлыг онцолж байна. За хуулийн төсөлд Монгол улсын доктортой хөгжлийг хангах том иргэшгийг хамгаалах зорилгоор мажоритор тогтолцоог 50, 26 гэсэн хувилбараар явуулахаар хуулийн төсөл тусгаад байгаа юм. За гэхдээ зарим гишүүн энэ хувилбар нь одоо үндсэн хуульд зөрчил эрсдэлтэй байгаа гэж дүгнэж байна. За гишүүдийн байр суурийг үзэгч та бүхэнд одоо хүргье. Болон энгийн их үүсвэрийн тус хэрэгжүүлнэ. Тус хөтөлбөр нь Монгол улсын шаардлагатай юм аа. Монгол улсын их хурлын даргын 2017 оны 12 сарын 1-ний өдрийн 195 дугаар тоот захирамжаар Монгол улсын ерөнхийлөгчийн болон улсын их хурл, аймаг нийслэл, сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэх бүхий ажлын хэсэг байгуулсан билээ. Уг ажлын хэсэг нь Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төсөл, Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл, аймаг нийслэл, сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай төслүүд болон үйлдэл баримтлал, танилцуулгыг тус тусад нь боловсруулад өргөн бариад байна. Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн энэхүү төслийг улсын их хурлын 76 гишүүний 50-ыг нь улсын их хурлаас тогтоосон тойрогоос 26-г нь улс нэг тойрогоос сонгох сонгуулийн мажоритар тогтолцооны хувилбараар боловсрууллаа. Одоо ардчилсан улс оронд сонголт хийхдээ эн чинь 26 мандат байгаа бол 26 хүртэл хүний нэрийг дэвшүүлэх ёстой шүү дээ. Тэгээ 26 хүртэл сонгогч бол 26 хүртэл нэрийг өөрийнхөө одоо сонгох ёстой хүний нэрийг дугуулах ёстой шүү дээ. Хэрвээ 26 мандатн дээр чи зөвхөн нэгийг дугуулаагүй бол наа чин фашист маягийн тулгалт болно шүү дээ. Нэгдүгээр төр. Хоёрдугаарт 26 хүртэл хүний нэрийг дугуулахад одоо улс нэг тойрог гээд 5-600 хүний нэр дотроос одоо тэр улсуудыг дугуулахад хичнээн хэмжээний одоо цаг хугацаа зарцуулах. Энэ сонгуульч нэг өдөртөө багтах юм уу? Одоо манай ахмадууд орж ирээд 600 хүн дотроос 26 хүний нэрийг хайгаад дугуулад одоо сонгуул явуулаад өдөртөө багтаад сонгуул явуулж үдчих чадах уу? Техникийн ямар боломж байгаа? Энийг над нэг хариулт өгөөч. Цаг байгаагаа учраас би яг дараа нь тодруулгараа асууя. Шилжиж хөдөлгөөний асуудлыг яаж шийдэх юм бэ? Өнгөрсөн сонгуулиар баахан царцаанууд явсан. Тэр царцааг зогсоохын тулд бид энэ хоногийг таанууд 60 хоног гэж оруулж ирсэн байна. Энэ бол худлаа. Энийг тойрог зарласан өдрөөс эхлээд төр шилжиж хөдөлгөөнийг хориглоно гэдэг заалт яагаад оруулж ирж болоогүй юм бэ? Энэ заавал яагаад энийг нэг нэр дэвшсэний дараа ингэж хийх боломжийг үлдээгээд байгаа юм бэ гэдэг дээр над нэг хариулт өгөөч. Одоо өмнө зохион байгуулж ирсэн сонгуулийн муу туршлагууд, сургамжуудтай холбоотой за санал тоолохтой холбоотой асуудлуудаар би хариулт өгчээ. Тэр шилжилт хөдөлгөөн болон техникийн тоолохтой холбоотой асуудлуудаар сонгуулийн ерөнхий ороо хариулт өгчөөрэй. За нэгд нь бол тогтолцооны асуудал байгаа. За тогтолцооны асуудал бол бид нар үндсэн хуулийн дээр Монгол улсын их хурлын гишүүнийг Монгол улсын сонгуулийн эрх бүхий иргэд нийтээрээ чөлөөтэй шууд сонгох эрхийн үндсэн дээр саналаа нууцаар гаргаж 4 жилийн хугацаагаар сонгоно гэд үндсэн хуулийн 21-р зүйлийн 2 дээр ингээд маш тодорхой заасан байгаа. Иргэд нийтээрээ чөлөөтэй шууд сонгох сонголтыг хийнэ гэж. Тэгэхээр одоо энэ 50-26 гэд энэ тогтолцоог орж ирэхээр манайхан профессионал тогтолцоо оруулаад ирлээ гэж яриад байгаа байхгүй. Үндсэн хуульд зөрчсөн профессионал тогтолцоо оруулж ирлээ гэж ярьж байгаа. Энэ бол үгүй. Энэ бол мажоритар тогтолцоо. Мажоритар тогтолцоон дотроо бол том жижиг гэсэн юм холимог тогтолцоо байна. Яг одоо ингээ мажоритар тогтолцоог бусад улс орнуудын энэ мажоритар тогтолцоороо сонгуул хийж байгаа бусад улс орнуудын бас сонгуулийн тогтолцоог бид нар судалсан. Энэ 180-ад орнуудын сонгуулийн тогтолцоог судалсан. Энэ бараг 50% нь бол үндсэндээ персонал тогтолцоогоор хийдэг ийм сонгуулийн хуультай юм бэлээ. Мажоритар дотроо
бас ингээд тоолдог аргачлалын профессионал хувь тэнцвэрлэх аргаар тоолж байгаа бас ийм улс орнууд байна. Одоо шин зөвхөн профессионал тогтолцоогоор 87 улс орнууд сонгуул хийгээд тэрний 38 нь бол намын хаалттай жагсаалт гэдэг нь бол бид нэр 2012 онд зөвхөн сонгогч бол намыг дугуйлаад тэгээ нийт намын авсан саналыг намын хаалттай жагсаалтаар хүмүүсээ нам ирэмблэж оруулж ирсэн. Нам ирэмблэж. За одоо бидний энэ өргөн барьж байгаа сонгуулийн тогтолцоо бол мажоритар бөгөөд намын жагсаалт нь нээлттэй жагсаалтаар санал болгож байгаа. Юу гэхээр сонгогч өөрийнхөө одоо хүссэн хүнийг сонгох одоо энэ боломжийг олгож өгч байна гэсэн үг. Хууль өргөн барьсан их хурлын дэд даргын хамгаалсан тогтолцоогоо үндсэн хууль зөрчөөгүйгээ тайлбарлаад байгаа маа. Энийг та яаж тайлбарлаад үндсэн хууль зөрчсөн гэсэн дүгнэлтээс зугтаж чадахгүй. Сар хүрээгүй байж тээ бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд баталчаад. Тэгээ энэ зааланд бид нар сууж агаад холимог тогтолцоо оруулъя гэж ардсан нам санал хэлээд би бол чинь тэр саналыг дэмжиж байсан. 3-2-ыг авч чадаагүй холимог тогтолцоо байхгүй болсон. Өнөөдөр бол сонгуул 92 онд баталсан үндсэн хуулийнхаа үндсэн ихээр явна. 5 сарын 25-нд хууль батлагдана. Тэр их чинь тэр заалт нь яг хэвээрээ байж байгаа. Тэг ингээд сарын өмнө болсон үйл явдлаа таг мартчихад хүн дуугуулж байгаа нь бол одоо профессионал биш юм аа, холимог тогтолцоо биш юм аа. Хүн дуугуулж байгаа учраас энэ бол одоо мажоритар юм аа гэд ийм тайлбар тавиад ах бол нэгдүгээр зохимжгүй, хоёрдугаарт худлаа. Түрүү дээрд нь батгшин яг зөв хэлж шít. Үнэхээр л мажоритар тогтолцоо юм бол томсгосон 26 тойрог дээр иргэд 26 хүнийг л сонгох ёстой. Томсгосон мажоритар л юм бол. Нэг хүнийг сонгож байгаа бол тэр хүнд өгсөн санал чинь доошоо хөрвөөд гоожоод намын санал болж очиод байгаа байхгүй юу? Тэрий чинь үндсэн хуулийн цэц хууль зөрчиж байна, үндсэн хуулийг зөрчиж байна гэж дүгнэсэн. Би энд үндсэн хуулийн цэцийн 2016 оны 4-р сарын 22-ны өдрийн 05 дүгнэлтээс уншаад танилцуулчих. Энэ манай хууль санаачлагчид мөн сонгуулийн ерөнхий орооныхан ч гэсэн нэг удаа сонсчиход буруудахгүй байна. Монгол улсын үндсэн хуулийн 21-р зүйл үзэл баримтлалыг тодорхой болгох үзнээс үндсэн хуулийн төслийг хилцсэн бүгд нарт Монгол ард улсын баг хурлын болон ардын их хурлын хуралдааны тэмдэглэлийг судлан үзэхэд гэж байгаа. Тэгээд ингээд хэлээд 1991 оны 10 дугаар сарын 15-ны өдрийн хуралдаанд зарим гишүүний гаргасан саналын дагуу их хурлын гишүүдийн заримыг нь намын талаар авсан саналын үндсэн дээр хувь тэнцвэрлэн суулгах, заримыг нь тухайлбал 3-2-ыг нь шууд сонгож бүрдүүлэх гэсэн холимог бүрэлдэхүүнтэй байх, нэг танхимтай байх саналыг санал хураалт явуулаад улсын баг хурлын гишүүдийн олонхыг аваагүй учраас энэ санал унлаа, энэ санал үндсэн хууль тусахгүй боллоо гэд протокол тэмдэглэлтэй байж байна. Өөрөөр хэлбэл нэг хүнд өгсөн санал чинь очиод нам дээр очих юм бол тэр үндсэн хууль зөрчиж байна гэсэн энэ цэцгийн дүгнэлт чинь өнөөдөр хүчин төгөл дээр хэвээр байж байна. Энэ 20%, 30% квот чинь зөвхөн эмэгтэйчүүдэд хамааралтай биш, эрэгтэйчүүдэд бас хамааралтай гэж та хэллээ. Хэрв зөвхөн эмэгтэйчүүдэд хамааралгүй байсан юм бол өнгөрсөн 2016 оны сонгуулиар Монгол ардын нам яг 20% тааруулаад 16 эмэгтэй л нэр дэвшүүлсэн. Тэгэхээр энэ нь бол эмэгтэйчүүдэд хамааралтай гэдэг нь шууд харагдаж байна. Би эрчүүдийг хүндэлдэг. Тэгвэл өнөөдөр 20-30 жил эрчүүд амгаалсан, эрчүүд ноёлсон улс төр Монголд явлаа. Гээд өнөөдөр улс оронд бас томоохон өөрчлөлт бас харагдахгүй байгаа шүү. Улс орноо хөгжүүлэх, улс төрөө зэгслэх шаардлага байгаа. Үүнд эмэгтэйчүүдийн оролцоо нэн шаардлагатай. Би өөрийгөө хэлээгүй байна. Би бол бас өөрийн тойрогтой идэвхтэй сайн ажиллаж байгаа. Иргэд маань намайг дэмжин нэгдэгт итгэлтэй байгаа. Итгэлийг авахын тулд би улам хичээх болно. Би бусад чадвартай, чансаатай эмэгтэйчүүд орж ирж улс орны өмнө тулгамдж байгаа энэ асуудлыг шийдвэрлэхэд өөрсдийнхээ хүч чадлаа зориулаасаа гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. 2015-16 онд улсын хурлын тухай хуульд эмэгтэйчүүдийн квот 30-аас доошгүй байсан. Гэтэл сонгуулийн өмнөхөн энэ квотыг 30-ыг 20 болгосон. Одоо буцаад зүгээр энэ квотоо 30 болгож сэргээх тухай асуудлыг ярьж байна. Бусд улс төрийн намуудтай зөвшөлтсөж бид нар хийж байгаа шүү дээ. 28 улс төрийн намтай бид нар зөвшөлтсөд 2 удаа бид нар хилцүүлэг хийсэн. 2 удаа хилцүүлэг хийсэн. 410 санал ирсэн. 420 санал. 420 саналаас ч бид нар 310 тийм ээ. 310-ыг аваад ингээ 3 хуулиндаа бүх улс төрийн намуудаас гаргасан энэ саналууд чи хийсэн. Монгол Ардын хувьсгалт намын хилцүүлэгт ирсэн. 2 удаа хилцүүлэг суусан.
Тэр нь хүмүүс шүүмжлээд байгаа юм бэл оймсон дамжуулагдсан гişүүд орж ирэх гээд байна гэж. Оймсон давчуулагдсан гişүүд орж ирэх гээд байна гэж. Тийм байхгүй. Оймсон давчуулагч гişүүд орж ирж байсан тохиолдол байгаа. Тэр нь бол намын жагсаалтаар орж ирж байсан гişүүд жинхэнэ утгаараа оймсон давчуулагч орж ирж байсан юм байна лээ. Энэ дээр одоо яах гээд байна вэ гэхээр хуучин бол намын хаалттай жагсаалтаар явхад ёстой жинхэнэ оймсон давчуулагч орж ирдэг юм байна. Намын нээлттэй жагсаалтаар бол ард иргэдээсээ бид нар сонголт хийлгэж байгаа шүү дээ. Ард иргэдээс. Одоо яг хоёр хуулиар байгаа бас үг шүнэ. Энэ хилцүүлгийн явцад энэ аль хуулиараа сонгох уу гэдгээ шийдэх баг. Нэг нь бол 26 хүртэл дугуйлах эрх нь байгаа шүү дээ. 26 хүртэл дугуйлах. Тэр нь яг сонгуул зохион байгуулахад бол үндсэндээ юм маш хүндрэлтэй юм байна. Сонгуулийг шударга бодлоонгүй тэгээ цаг хугацаанд нь сонгуулийн дүн гарах. Тэгээ ийм сонгуулийн бидний сонгуулийн ерөнхий орооноос за ингээд улс төрийн 35 нам 26 хүн нэр дэвшүүлэхэд ер нь сонгуулийн энэ санал өгөх хуудас ер нь ямар хөө болох вэ гэдээ ингээ үзсэн. Энэ бол их хүндэл юм байл. Их хүнд. Яг эндээс одоо ингээд 900 гаруй улсуудаас 26-ыг ингээд хүн олж сонгоно гэдэг бол маш хүндрэлтэй асуудал байгаа байхгүй хүндрэлтэй. Тэгэхээр бид нар бол нэг сонголт хийх эрхийг өгж байгаа. Унаасаа сонгох хэрэгтэй. Тийм учраас 26-аас хамгийн өндөр санал авсан хүмүүс нь тэгээд сонгогдол жагсаал ард түмнэрээс санал өгүүлнэ. Ард түмнэрээ ирэмблүүлнэ. Тийм учраас юу гэдгийг хэн нэгэн тийм өндөр рейтингтэй намын даргын оймсон тавчуулагч орж ирдэг энэ асуудал бол би байхгүй болно л гэж бодож байгаа. Байхгүй бол. За хуулийн төслөөр улсын хурлын сонгуулийн тогтолцоог 50-26 буюу жижиг том мажоритар хувилбараар явуулбал сонгогч 2 нэр дэвшигчдэд саналаа өгөхөр байна гэж үзэж байна. За нэг нь өөрийнх нь торгоос нэр дэвшигч, за нөгөө хувилбар нь за улс даяар намаас нэр дэвшигчдэд саналаа өгөх юм байна. За харин энэ үндсэн хуулийн цэцэд очих эрсдэлтэй гэдгийг за зарим гишүүн их бас хэлж байгаа. За учир нь үндсэн хууль за улсын хурлын гишүүнийг иргэд нийтээрээ чөлөөтэй за шууд сонгохыг тусгаж өгсөн. За гэтэл 26 гишүүнийг улс даяар сонгогчид саналаа өгч сонгох нь за намыг сонгож байгаа асуудлаа гэж зарим гишүүн юм шүүмжлэлтэй хандаж байна. За хэрвээ улсын хурлын сонгуулийн хуулиа энэ хувилбараар баталж за 26 нэр дэвшигчийг улсын хэмжээнд дэвшүүлбэл сонгогч за улсын дээд шүүхэд бүртгэлтэй байгаа 35 намаас за нэр дэвшигдсэн 900 гаруй хүнээс сонголтоо хийхээр болж байна. За сонгуулийн хуулийн төсөлд нэр дэвшигчийн сэтгцийн эмгэггүй байх заалтыг мөн оруулж өгсөн байгаа. За мөн эрүүгийн хариуцлага хүлээж байгаа хүн нэр дэвшгийг хориглохоор тусгасан. За энэ зүй заалтан дээр бол одоо гишүүдийн ихэнх нь бол одоо дэмжлэгтэй хандаж байгаа. За сонгуулийн хуулийн төслийг чуулганы хуралдаанд оролцсон 40 гишүүний 27 нийхүү дэмжсэн учраас эх 7 хоногт эхний хилцүүлгийг хийхээр тогтож байна. За үзэгч та бүхэндээ тун удахгүй бид төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулга болон за хуулийн хэрэгжилттэй холбоотойгоор за төрийн албаны зөвлөлийн гишүүнтэй ярилцах болно. За тойм тайлбар хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За тэгэхээр бид студид төрийн албаны зөвлөлийн гишүүн Дамбыг өрсөн байгаа. За бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн тэнд баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр өнөөдөр төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулга 2019 оны 1-р сарын 1-ээс хэрэгжээд явж байгаа. За тэгээд яг энэ хуулийн хэрэгжил төр яг ямар байна гэдгээс асуултаа эхлэе. За хуулийн хэрэгжилтийг ярихын өмнө бас нэг энэ хууль шинжлэгдэх зайлшгүй нөхцөл шаардлага яваа гэдгийг товчхон бас хэлье гэж бодож байна. Тэгэхээр ер нь 21-р зууны төрийн алба ямар байх вэ гэдэг энэ том асуулт бол дэлхийн бүх одоо улс орны өмнө тавигдж байгаа. Судлаачдын анхаарал татж байгаа юм асуудал. За энэ чиглэлд нийцүүлж одоо Монгол улс төрийн албаны тогтолцоо бүтээц шинжлэх ийм шаардлага зайлшгүй байгаа. Тэгээ энэ шаардлагын нэг илэрлэл нь бол одоо энэ төрийн албаны хуулийг шинжилсэн асуудал. За энэ үргэлжлээд одоо сая үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт орлоо. Засаглалын одоо хэлбэрээр илүү тодорхой болгоё, доктортой ажилуулъя, арт хугацааны бодлоготой бай гэдэг энэ ерөнхий одоо чиг хандлагатай бол төрийн албаны хууль одоо нийцэж ингэж шинжлэгдсэн. За шинжилэн баталснаас хойш одоо хэрэгжиж эхэлсэн үе бол энэ 19 оны 1 сарын 1-ээс эхэлж байгаа. За энэ 19 оны хувьд бол төрийн албаны хуулийн одоо шинжиллийн дагуу энэ хуулийг хэрэгжүүлэх олон одоо тохируулга механизмууд бол зайлшгүй хэрэгтэй байгаа.
Тухайлбал одоо хуулийн заасан зүйл заалтуудыг хэрэгжүүлэхэд шаардлагатай олон дүрм журмууд боловсруулах ёстой байсан. Энийг 19-нд үндсэндээ одоо 47 дүрм журмыг төрийн албаны зөвлөл боловсруулж улсын их хурал, засгийн газар, ар батлуус бас зөвлөл өөрөө барталж мөрдүүлэх ийм одоо ажлыг хийлээ. Дээр нь одоо хуулийг сурталчлан таниулах энэ ажлыг үндэсний хэмжээнд бүх одоо аймаг орнуудад хамарч зохион байгууллаа. За мөн одоо 12 сарын 9-ний өдрөөс эхлээд одоо шинэ хуулийн хэрэгжүүлэх явц хэрэгжилж байгаа байдал, тулгамдсан асуудал, цаашид шийдэх чиглэлээр одоо бас нэгдсэн сургалт семинарыг зохион байгуулахаар бид бэлтгэж байна. За төрийн албаны тухай хуульд олон шинэлэг зүйл заалт зохицуултууд орсон байгаа. За тухайлбал одоо төрийн алба бол доктортой болж байна. Аль нэг сонгуулийн дараа ингээд нөө төрийн албаа агчид олноороо халагддаг. За иймэрхүү нөхцөл байдал бол өмнө байсан. Одоо энэ төрийн албаны тухай хуульд бол одоо яг энийг нэлээд сайн зохицуулаад өгсөн байгаа тийм ээ. Буруутай албан тушаалтнаар хохирлыг одоо тухайн хүнийг одоо үнэлэлгүйгээр ажлаас салсан бол тухайн мөнгийг төлөвлөнө гэдэг ингээд шүүхээр. За сая бас одоо энэ хоёр тохиолдлыг бас энэ шүүгээр шийдвэрлүүлээ гэдэг бас хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр гараад ирлээ. Тэгээд яг энэ дээр холбогдуулаад ярихад яг төрийн албан төвлийг мэрэгжлийн хүмүүсийг ажиллах ялангуяа удирдах албан тушаал дээр очих юм нөхцөл байдлыг энэ хуулиар сайн зохицуулагдаж чадуу. Мэрэг зарчим тийм ээ шатлан дэвших гэдэг. За зүйтэй энэ төрийн албаны шинжилсэн найруулгын одоо гол амын сүнс нь бол тэр мэрэг зарчим гэж хэлж байгаа. За мэрэг зарчим гэдгийг ярихын өмнө бас ер нь энэ засаглалын шинэ хэв маяг энэ тухай дэлхийд дахин судлаачид хэлж байгаа. Эндээс үндэслээд бол меритократия гэдэг нэр томьёо. Өөрөөр хэлбэл меритээр дамжуул засаглах вэ гэсэн ийм зарчим. Энтэй холбогдоод мерит гэдгийг одоо юу гэж орчуулж байна вэ гэхээр манай төрийн албаны хуулинд бол чадхуйн зарчим гэж орчуулсан. Ер нь хуучин уламжил бол мерит гэдэг бол хэн одоо гавьяа зүтгэл авьяас чадвартай байна. Тэр хүнийг л одоо олж дэвшүүлж ажилуулах ийм зарчим бол ер нь дэлхийн улс орнуудад байсан. Өмнө ч бас тодорхой хэмжээгээр байсан зүйл. Тэгвэл шинэ хуулинд мерит зарчим гэдгийг бол агуулгын хувьд томьёолж өгсөн. Мөн түүнийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг арга замыг зааж өгсөн. За агуулгын хувьд юу гэж томьёолсон бэ гэхтэн зэрэг ер нь төрийн албанд хүнийг шинээр авах, сонгон шалгаруулах, мөн албан тушаал дэвшүүлэх, ажлын үр дүнгийн үнэлт дүгнэх, энэ дээр тулгуурлаа шагнал урамшил олгох. Энэ бүхэнд юуг харгалзах вэ гэхтэн зэрэг тухайн хүний мэдлэг, боловсрол, мэрэгжил, мэрэгшил, туршлага, ур чадвар, ажлын гүйцэтгэл үр дүнгийн харгалзсан үзхийг мерит зарчим буюу чадхуйн зарчим гэж хэлнэ гэж ингээд тодорхойлсон. Тэгэхээр одоо хэн нэг хүнийг төрийн албанд одоо орж ирэхэд танилаараа ч юм уу эсвэл одоо шалгалт шүүлгөхгүйгээр орж ирэх ч юм уу энэ байдлыг одоо таслан зогсооноос эхлээд тэгээд саяын хэлсэн энэ бүх одоо үйл явцад бол тэр саяын дурдсан шалгуурыг үндэслэж болгоод одоо шийднэ гэж байгаа. Тухайлбал сая одоо төрийн албаны ерөнхий шалгалт гээд саяхан болж өнгөрлөө улсын хэмжээгээр тий өөрөөр хэлбэл төрийн албанд анх орох хүн меритийн зарчмаар ямар болцол шаардлага хангасан байх ёстой юм бэ гэхтэн зэрэг эхлээд ерөнхий шалгалт өгөх ёстой маа гэж. За тэр ерөнхий шалгалтанд бол тухайн хүн хууль зүйн ямар мэдлэгтэй байх юм, боловсролын ямар төвшөнтэй байх юм гэхээр дээд бол суралтай байна гэж. За мөн мэрэгжил ямар байх юм тэгэхээр тийм мэрэгжилтэй байна, туршлагатай байна гэдэг. Ийм одоо 7-8 үзүүлэлтээр одоо шалгалт өгч байгаа. Ингээд үндсэндээ одоо сая бол 9000 шахам хүн шалгалтанд орлоо. Энээс одоо энэ анхны үр дүнгээр бол 1100 одоо иргэн саяын одоо тэр дурдсан үзүүлэлтүүдээр мэдлэг ур чадвараа дүгнүүлээд тэнцэж байна. Тэгэхээр энэ бол зөвхөн одоо төрийн албанд ороход л мерит зарчмыг хэрхэн мөрдөх вэ гэдгийг нэг илэрл. За тэгээд орсон хүн яах вэ гэхээр цаашдаа одоо шатлан дэвших, албан тушаал дэвших, удирдах ажилтнанд очиход ямар шалгуур шаардлагыг хангасан байх вэ гэдгийг хуулинд бол зааж өгсөн. Ер нь төрийн захиргааны албан тушаалыг бол хуулинд бол 5 ангилж байгаа л да. Одоо туслах түшмэл,
Тэс түшмэл, ахлах түшмэл, эрхэлсэн түшмэл, тэргуун түшмэл гэж. За энийг зүйрлж хэлэх юм бол одоо дээд боловсролыг ямар шатлсан байд юм гэхээр одоо дипломын дээд боловсрол, бакалаврын зэрэгтэй боловсрол, магистрийн зэрэгтэй боловсрол, PhD докторийн зэрэгтэй боловсрол, түүний дараах одоо боловсролын төвшин гэж ангилдаг шиг. Ингээд одоо бакалаврын зэрэггүй хүн бол магистр хамгаалахгүй ойлгомжтой. Тэрүүнтэй адилхан одоо тэр дэс түшмэлд ажиллаагүй бол ахлах түшмэл болохгүй. Ахлах түшмэлд ажилласан туршлага байхгүй бол эрхэлсэн түшмэл болохгүй. Эрхэлсэн түшмэл гэдэг нь одоо удирдах ажилтнаар руугаа шилжиж яах гэсэн үг. Ийм замаар одоо хуульчилж гисэн. Удирдах албан тушаал дээр одоо та яг нь ер нь жилүүдийн нэрээ авчаач. Иргэдэд ойлгомжтой ойлгуул. За тэгээ. Ер нь удирдах албан тушаалын хамгийн дээд ангил буюу тэргуун түшмэл гэж байгаа. Энэ бол одоо төрийн нарийн бичгийн дарга, агентлагийн дарга одоо энэ түвшний албан тушаалуудад удирдах. За энд хүрэхийн тулд бол төрийн албанд 16 жилээс доошгүй ажилласан байх ёстой. Үүнээсээ одоо 8-аас доошгүй жил нь тэр түүнийхээ өмнөх шат буюу эрхэлсэн түвшмэлд ажилласан байх ёстой гэж ингэж. За эрхэлсэн түвшмэлийн хүн бол төрийн албанд 12 жил ажилласан байх ёстой. Тэгээд ахлах түвшмэлийн одоо тэр ангил зэрэгэл дээр бол дор хаяж 4-өөс доошгүй жил ажилласан байх ёстой. Тэр бол одоо ахлах мэрэгжилтэн, ахлах шинжээч одоо тэр хэмжээний ажлыг бол заавал хийж байж тэр эрхэлсэн түвшмэл буюу тасаг хилцээний дарга болно гэсэн. Тэгээд тасаг хилцээний дарга газрын даргаар 8 жил ажиллаж байж дээшээ одоо төрийн нарийн бичгийн дарга, агентлагийн дарга болно гэсэн ийм зарчимтай болсон. Тэгэхээр энэ хууль одоо бий болохоос өмнө бол энэ зарчим алдагдаж байсан учраас төрийн албанд хаа нэгтээс одоо гинтийн хүн гарч ирдэг. Шалгалтгүй орж ирдэг. Тэр хүмүүс одоо олон жил туршлагдсан хүмүүсийг удирдах ур чадвар дутдаг. Энэ байдлаас одоо төрийн одоо байгууллагын ажил стогдох, доктортой байдал алдагдах ийм нөхцлүүд байсан учраас одоо ингэж хуульчилж өгснөөрөө төрийн байгууллагын доктортой байдал, төрийн албан хаагчдын доктортой ажиллах ур чадвараа одоо өсгөх, хөгжих энэ бололцоо нэгдэж байна л гэж ингэж харж байна. Тухайн салбарынхаа тийм ээ бодлогыг замун одоо үйл ажиллагааг бол одоо сайн мэддэг хүнээр ингээд удирдуулаад явах нь доор нь ажиллаж байгаа тийм ээ ажилтан албан хаагч хүртэл хэрэгтэй. Яг нөгөө нэг төрийн албанаас яг халагдаад байгаа үндэслэгээр халагдаад байгаа хүмүүс чинь яг өмнө нь бол ингээд өөр мэргэжлийн бус хүн дараагаар ирээд тухайн байгууллагын одоо үйл ажиллагааг ойлгохгүй болоод ирэхээр маргаан үсдэг. Түүнээс үүдж өөрийнх нь өөртөө төрсөлтөд маргаан үсээд ангууд нь ажлаас нь хуульчилж халцдаг. Иймэрхүү тохиолдлууд байсан юм л. Тэгээ одоо яг энэ хамгийн гол нь төрийн албаны тухай хууль яг энэ зүйл зохицуулалтууд хэрхэн яаж хэрэгжих вэ? Энэ дээр яаж хяналт тавих вэ гэдэг дээр л иргэд бас гол анхаарал хандуулж байна л да. Тэгэхээр одоо анхаарал хандуулах субъект нь төрийн албаны зөвлөлт бол ирсэн байгаа тийм ээ. За ер нь төрийн албыг цааш нь мэритийн зарчим буюу чадхуун зарчмаар доктортой ажиллуулах одоо хяналтын механизм байх ёстой гэдгийг хуульчилж өгсөн. Энэтэй холбогдоод бол төрийн албаны хуулинд тэр мэрит зарчмыг хэрхэн хэрэгжүүлж байна вэ гэдэг талаар хүний нөөцийн аудит хийнэ гэдэг ийм цоо шинжлэх үүргийг төрийн албаны төв байгууллагад олгосон. За энэ хүний нөөцийн аудит гэдэг нь юу гэхтэн зэрэг яг одоо тухайн албан тушаалтан түрүүний нөгөө дээр хэлсэн шаардлагуудыг биелүүлж чадаж яах уу юу гэдэгт нь одоо хяналт дүгнэлт өгч явна гэсэн үг. Тэр шаардлагыг бүрэн дүүрэн биелүүлж ажлын үр дүнгээ сайн гаргаж байгаа ур чадвартай ийм хүнийг одоо дэвшүүлж чадаж яах уу юу. Тохирох албан тушаалд нь одоо томилж яах уу юу. Ийм ур чадвартай хүнийг халаад байгаа юм биш үү, өөрчлөлт байгаа юм биш үү гэдэгт бол энэ хүний нөөцийн аудитын одоо гол анхаарал төвлөрч явахд болсон. Тийм учраас бол одоо хэн нэгэн хүн төрийн албан хаагчийг үндэслэхгүйгээр ер нь ажлаас чөлөөлсөн, албан тушаал бууруулсан, эсвэл дэвшүүлсэн байх юм бол тэр аудит хийж үзээд за энэ бол дэвших ёстой хүнийг дэвшүүлжээ, зөв байна гэдэг нэг үзнэ. Энэ бол дэвших болцод хангаагүй хүнийг та дэвшүүлсэн байна. Таныхын төлөө бас хариуцлага өгөх ёстой. Ямар одоо цаана сонирхол байсан юм бэ гэдэг асуудал яригдана. Сайн ур чадвартай хүнийг халсан чөлөөлсөн байх юм бол энэ хүнийг одоо эргэж аваа. Ажлаа сайн хийж байсан байна. Үнэхээр одоо ур чадвар дутуу байдаг юм уу? Тэр ёс зүйн болоод
ажлын гүйцэтгэлийн талаар хангалттай биш ажилласан хүнийг одоо чөлөөсөн байна гэх юм бол тэр аудитор тогтоогоод за таны чөлөөсөн шийдвэр бол үндэслэлтэй байсан байна. Энэ үндэслэлгүй гэж маргаж байгаа хүн бол хүний тавьсан асуудал бол харин үндэслэлгүй байсан байна гэдэг юм. Энэ чиглэлээр үнэлгээ дүгнэлт өгөх энэ одоо үүрэг бол төрийн албаны зөвлөлд оногдож байгаа. Үүнийг л хүний нөөцийн аудит гэдэг шин зарчмаар томьёолж. Тэгэхээр энэ бол үндсэндээ тэр чадхуйн зарчим буюу одоо мерит зарчим хэрэгжиж явах үндсэн гол тохируулга механизм нь хуулиар бий болцсон гэсэн санаа. Өмнө нь бол ийм зүйл бас хангалттай хуулинд сууж өгөөгүй, заагдаагүй байсан учраас бас маргаа нэлээд гардаг байсан. За дээр нь одоо үнэхээр одоо тэр хууль бус томилгоо буюу одоо хууль бусаар хүнийг албан тушаалаас чөлөөлсөн, ажлаас нь халсан ийм байх юм бол маргааны зарчмаар шийдээд үнэхээр тэр шийдвэр гаргалт нь буруу байх юм бол түүнээс гарсан үр дагавар одоо эдийн засгийн санхүүгийн одоо хохирлыг нөхөн төлөвлөх хариуцлагыг бол шийдвэр гаргаж байгаа хүнд нь хамаатуулсан ийм одоо зохицуулттай болсноор энэ доктортой ажиллах нөхцөлийг бүрдүүлэх нэг нөхцөл бүрдэж байгаа гэж ингэж үзэж болох юм. За тэр төрийн албан хаагчд бол ингээд доктортой ажил төрлөө хийх боломж нөхцөлийнхөө хангадлаа. За гэхдээ тэр тухайн төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс тэр ажлын дадлага туршлага мэрэгжил гэдэг ингээд зарчмын хувьд одоо ямар болох вэ цаашдаа? Арга хэмжээ тооцох тийм ээ. Тэн дээр бол одоо мерит зарчмын нөгөө нэг тал нь тэр ерөөсөн тэр чадхуйн зарчим. Энэ хүн чадж байна уу юу гэдэгт түрүү хэллээ шүү дээ. Одоо үнэлгээ хийгээд яваад байна. Аудит гэж. Тэр одоо ур чадвар нь хангалттай биш байвал эхний ээлжинд одоо тэр хүнийг ур чадвараа сайжруулах, сургалт зөвлөгөө хамруулах ийм байна гэж. За дахин одоо сургалтаар үнэхээр дээшлэхгүй тэр хүнийг албан тушаалд нь хэвээрнүүлдэх юм уу эсвэл одоо түүнээс арай одоо дохирох албан тушаалд нь доошлон шилжүүлэх байдлаар ингэж одоо бас зохицуулж өгсөн. За үнэхээр одоо тэр ур чадвар нь хангалттай биш. За дээр нь одоо тэр ёс зүй одоо хариуцлагагүй хандах юм бол төрийн албанаас чөлөөлөх, халах тэр механизм бол хуулиараа зохицуулагдсан хэвээр байгаа. Яг нөгөө хуулиндаа тохирсон зохицуултаар тийм хуулиндаа тохирсон. Нөгөө нэг зүйл бол ер нь төрийн албан хаагчийг одоо шинэ нөхцөл байдал тохируулаад байнгын одоо сургаж чадварчуулах энэ үйл ажиллагааг бол одоо бас хууль зааж өгсөн. Энэ чигүүргийг бол төрийн албаны зөвлөл одоо удирдлагын ахтайм гэж байгаа. Төрийн одоо албан хаагчдын сургалт хариуцсанд сургалтын төв байгуулах, хамтран одоо хэрэгжүүлэх ийм зохицуулттай. Үүний дагуу бол ер нь тэр түрүүчийн хэлсэн ангилал, шатлал болгоноор одоо сургалтыг явуулж явах юм тогтолцоотой болсон. Өөрөөр хэлбэл тэр удирдах ажилтан буюу тэргүүн түшмэлийн хүн бол тэргүүн түшмэлийн одоо багц сургалтанд заавал сурч, шалгуулж, шинэ арга барил эзэмшиж үү, шинэ үзэл санаа эзэмшиж үү гэдгээ одоо бас үнэлүүлж, дүгнүүлж ингэж явах маягаар одоо төрийн албан хаагчдыг шатлсан сургалтанд хамруулах ийм зүйл хамтдаа явж байгаа. За төрийн албаны тухай хууль өмнө нь бол одоо яг хэрэгжүүлсэн байдлаар буюу за яг ингэж шинчилсэн ийм олон зүйл заалтыг нэмсэн, тохируулсан байдлаар бол хангаж байгааг гэж ярьдаг. Таны хувьд одоо яг энэ хуулийн сэтгэл хангалуун байдгүй. Ер нь энэхүү хууль одоо бусад улс орны хуультай харьцуулахад ямар байдгүй төрийн албаны? Түрүүн Ираны хинтчилсэн. Ер нь энэ хууль бол энэ дэлхийн жишг рүү хандуулсан. Түүнд ер нь нийцүүлэх чиглэлээр ингэж энэ даавал төрийн албаны хуулинд шинжилт орсон гэж. Өөрөөр хэлбэл тэр 21-р зууны төрийн албаны үндсэн зарчим, шин чанар агуулга нь юу байх юм бэ гэдэг бол ер нь үндсэндээ одоо энэ хуулинд багтсан гэж. Тийм учраас өнөөдөр бол ур чадварт суурилсан, ёс зүйд суурилсан ийм одоо мэрэгсэн доктортой төрийн албыг бий болгоё гэдэг энэ явбал ерөөсөн дэлхийн нийтийн одоо чиг хандлага болсон. Тэгэхээр энэ үнд л одоо саяын та бидний ярьж байгаа мерит зарчмын гол одоо агуулга бол чиглэгдэж байгаа. Тэгэхээр энэ юунууд бол үндсэндээ хуульд бол тусгалаа олсон. Одоо хэрэгжүүлээд ингээд мөрдөд явах үндсэн одоо төгсөл бүрдэж байна гэж хэлж байна. За мэдээлэгч танд баярлалаа. За баярлалаа. За үзэгчдээ тойм тайлбар хөтөлбөр үргэлжилж байна. За бид төрийн албаны зөвлөлийн гишүүн Сэдэн намтай ярилцлаа. Үргэлжлүүлэн тун удахгүй иргэн уулзъя.
За тэгэхээр тойм тайлбар хөтөлбөр үргэлжилж байна. За тэгэхээр өнөөдөр авилгын ер нь хор хөнөөл замун авилгатай холбоотой асуудлаар одоо Монгол улсын хэмжээнд ямар байдаг талаар Азийн сан болон за бусад бас сангууд хамтраад ингээд мэдээлэл өгсөн. За тэгэхээр яг энэ дээр бол үзэгч та бүхэндээ дүрсэн дээр харуулж байна. Авилгын талаар иргэдийн дунд хийсэн судалгааны дүн ингээд Азийн сангийн төлөөл ярьж байгаа. За тэгэхээр Монгол улсад бол одоо авилга маш их байна гэдгийг бол 1500 иргэнээс авсан судалгаагаар 93.6%-аар ингээд дүгнсэн гэдэг юм мэдээлэл байгаа. За тэгэхээр яг энэхүү мэдээлэлтэй холбогдуулаад Азийн сангийн төлөөлөлтөд бид ярилцсан байгаа. За энэхүү яриаг хүргээд студиуд эргээ уулзъя. За энэ судалгааг Азийн сан Сантмар сантай хамтарч хийгээд одоо 14 жил болж байна. Жил болгон хийдэг. За 1300 одоо 1500 орчим одоо орон нутаг болон Улаанбаатарын иргэдийн авилгын талаарх төсөөллийг судалдаг юм судалгаа. За тэгээ бид нар одоо энэ 14 жилийн одоо энэ үр дүн хандлагыг харахад бол одоо олон нийтийн зүгээс нийгэмд маань авилга одоо нийтлэг зүйл болцсон байна гэсэн юм хандлага одоо энэ төсөөлөл маш одоо гүнзгийд суучжээ. Яагаад гэхээр 2006 онд одоо энэ авилга одоо ингээд ерөөсө нийтлэг байдаг тийм хөвшил болсон зүйл гэдэг юм ойлголт байсан. Тэр маань одоо хүртэл үргэлжилж байгаа байхгүй. Гэхдээ энэ бол төсөөлөл. Нөгөө талдаа бид нар бас амжилт гэвэл ямар амжилт вэ гэхээр одоо жижиг өрхийн төвшний гэх юм уу одоо төрийн одоо үйлчлэгээний төвшөнд авилга буурсан байгаа. Тэгэхээр одоо 2006 онд ойролцоогоор одоо 1000 хүнээс 260 тийм одоо энэ хэл ахвал одоо өгсөн авсан гэсэн тохиолдлоо өөртөө хэлж ирсэн бол одоо энэ маань 3.3 болцсон буурсан байна. Тэгэхээр ийм амжилттай ямарчсан байна гэсэн юм. Одоо яг энэ амжилтын нөгөө талд ямар асуудал байна гэхээр нөгөө дээд төвшний болон дунд төвшний те одоо албан тушаалттай холбоотой ч гэдэг юм ус төрчтэй холбоотой одоо бид нар яригадаад байгаа энэ одоо сенсац болоод байгаа асуудлууд байна шүү дээ. Энэний цаана том төвшний авилгаа гэсэн юм ойлголт их болчиход байна л да. Тэгэхээр энэтэй холбоотойгоор сая бас энэ сая ярьлаа энэ ус төрчид болон энэ ус орныг удирдах байгаа хүмүүсүүд шийдвэрийн арга хэмжээ энэ тал дээр бол авах хэрэгтэй байна гэсэн ийм хүлээлт олон нийтийн тунд айгүй өндөр байгаа. Ялангуяа энэ хөрсөх ерөнхий сайдын засгийн газраас бол хүлээлт айгүй өндөр байгаа. Тэгэхээр хуулийн байгууллагууд яг энэ авилгалаа тэмцэх чиглэлээр хэрхэн яаж ажиллаж байгаа талаар одоо иргэдийн судалгаанд юу гэж иргэдийн судалгаанд бол хуулийн байгуулалттай холбоотой юм бол хацсангүй бага. Гэхдээ Азийн сангаас 18 онд энэ хууль шүүхийн салбарын шударгуудын судалгаа гэж судалгаа хийсэн. За энэ дээр бол яг хуу иргэдээс болон яг хуульчдаас одоо бараг 1000 орчим хуульчдаас өөртөөс судалгаа авсан. Тэгээ энэ судалгаан дээрээс харахад бол ер нь л асуудал байгааг хуульчд өөртөө хэлж байгаа. Гэхдээ энэ дээр хуулийн байгууллагууд бол одоо тодорхой ажил бас үйл ажиллагаа хийгээд эхэлсэн. Ялангуяа нөгөө хуульчдад чиглэсэн гаднаас ирж байгаа нөлөөлөл одоо их байна гэж гарч байгаа. Тэгэхээр нөгөө талдаа бол хуульчдын байгууллага өөрсдөө энэ гадны нөлөөллөөс хамгаалах тэр нөлөөллийн мэдүүлгийг үнэхээр одоо сайн хэрэгжүүлдэг болох. За гаднаас тэр хуульч руу чиглэсэн одоо хууль бос одоо утсаар ярьдаг янз янзын байдлаар хоргоо татаж хангаадаг зүйл байх юм бол тэрийг илрүүлдэг тэр нөлөөлөл үзүүлсэн улсууд хариуцлага тооцдог байх ийм одоо систем тогтолцоо бол одоо манайд бол харьцангуй дутагдaltaй байгаа юм байна л. Одоо юу гэдэг энэ төрийн байгууллагууд ингээд өдөр тутмын ажиллаа хийж яваад байдаг гадна талдаа өөртөө яаж харагдаж байгаагаас анзаарахгүй байхгүй. Гэтэл чинь гадна талдаа иргэд бол ерөөсөө хуулийн байгууллагууд ч асуудалтай байна гэсэн ийм ойлголт төсөөлөлтөй бидний асуудлыг хэргийг сайн шударгаа шийдэж чадахгүй байна гэсэн ийм төсөөлөлтөй яваад байгаа байхгүй. Тэгэхээр ийм төсөөлөлтөй байгаа учраас та нар одоо энэ асуудлыг анзаараач, иргэд рүүгээ илүү хандаач. За иргэдийн төсөөллийг одоо өөрчлөхөд чиглэсэн ажлууд хийгээч. Одоо үйлчлэгээтэй холбоотой, ил тод байдалтай холбоотой ажлууд хийж энэ чинь өөр төсөөлч өөрчлөгдөх байхгүй. Тэрнээс энэ бол илүү бодит тохиолдолтой холбоотой зүйлүүд бол харьцангуй одоо судалгаанд бол байхгүй. Нөгөө байр эзлүүлэхээр ингээд явж байгаа. Одоо жишээ нь 11-2 жил тэргүүлж байгаа байгууллага чинь бол газрын алба байхгүй. Газрын алба ингээд байнгын хамгийн их авилгатай гэж гараад идэг мөртлөө газрын албаны чиглэлээр дөрвтэй ажил ерөөсөө хийгдэж олон нийт харагдахгүй байхгүй. Мэдээлэлээ кадастрын зураг ил болгодоггүй хин одоо тэр чин төрийн одоо жишээ нь эзэмшлийн газар байхгүй төрийн өмчийн газар. Тэр газрыг эзэмшиж байгаа хин эзэмшиж байгаа ямар хугацаагаар эзэмшиж байгаа хинд өгж байгаа авж байгаа те гэмч мэдээлүүд нь ерөөсөө ил тод биш. Тэр чиглэлээрээс ойлголт юм хийхгүй байхгүй. Тэгэхээр чин нөгөө газрын алба чинь бас л адилхан
авилгатай чиглэл яваалаа. Дээр нь одоо сүүлийн үед судалгааны эхний жилүүд баг одоо гарч идэггүй байсан нэг одоо институт болохоор энэ улс төрийн намууд одоо сүүлийн үед бол гараад ирж байгаа хэрэг. 19 оныхоор дахиад буцаа нэгдүгээр байранд ороод ирсэн. Тэгэхээр намуудын шинжилэл одоо аягүй их чухал болчихлоо. Сүүлийн үед одоо энэ улс төрийн намын санхүүжилтийн асуудлыг аягүй ярьж байна тийм. Гэтэл улс төрийн нам өөрөө яаж төлөвшөх ёстой юм, тэр намын гишүүдчлэл нь ямар байх ёстой юм. За нам одоо тэр гаднаас бизнесийн ашиг сонирхолтой улсуудыг тэр намд авч явах ёстой юм авах ёсгүй мүү гэдэг ч юм уу тийм. Иймэрхүү Монголын нөхцөл тохирсон ийм шинжилгүүдийг намд хийхгүй бол ерөөсөө эзэж юм одоо өөрчлөгдөхгүй байна л да. Тэгэхээр бид нар одоо гадны зөвхөн жишээг хараад гадны улсын нэг тийм байдаг стандартаар ерөөсөө явж болохгүй болчиход байгаа. Ер нь нэг нэртэй хүний хэлсэн үг гэдэг юм л авилга их байгаа газар хууль тогтоомж хяналт шалгалт илүү олон байх хэрэгтэй гэж байна. Тэгэхээр манайд бол өөрийнхөө одоо нөхцөл тохирсон илүү стандартын бос тийм одоо арга хэмжээнүүдийг одоо маш яралтай богино хугацаанд авахгүй бол энэ одоо төсөөлтөд ингээд ялангуяа тэр дээд болон дунд түвшний авилга бол ингээд ужиграх шинж рүү орж байгаа байхгүй. 2006 оны судалгаагаар тэргүүний байранд газрын алба, уул уурхай, гайл гэсэн байгууллагууд орж ирсэн бол одоо бол улс төрийн нам, улсын их хурал, за засгийн газар бол 18 онд нэлээд муу гарч ирсэн. Энэ удаа бол нэг овоо гайгүй гарсан. Гэхдээ л ерөнхийдөө муу гэж хэлж болж байна. Тэгэхээр бол энэ дээр нь бол 2006 он 19 онтой харьцуулж үзэхэд юу нь бол тогтмол байсан бол хуулийн байгууллагууд бол дандаа муу гарч ирсэн. Гэхдээ ямар ч байсан нийгэмд бол ялангуяа одоо энэ шинэ ардын намын хөлсөхийн багт хүлээлт бол үүсчихэд байгаа. Энэ хүмүүсийг бол яг энэ өөрчлөлт дээр навилттай тэнцвэртэй нэг холбож тэгж одоо нэг нэлээд дээгүүр рейтингээр нь тавьж байгаа. Энийг эдгээр цаашдаа хийж чадахгүй гэдэг асуудал бол бас л энэ сонгуулийн дараах юм болчиход байна. Ер нь манай судалгааны дундаж төвөрийн хэмжээ нь бол 1350 хүн байсан. Гэтэл манай улс төрийн судалгаа бол 1200 байдаг. Харин энэ удаагийн судалгаанд бол нэг төгсгөлийн судалгаа дээр нь бид нар зарим одоо үзүүлэлттэй нэг наривчлах судалгаа хэрэг гарсан болохоор бид нар бол 1500 хүнээс авсан. Энэ бол би хангалттай гэж үзэж байна. Энийг бол бид нар шаталсан нэг тохиолдлын арга гэсэн тиймэрхүү нэг статистикийн аргаар нэг хүмүүсийн сонголтоо хийсэн. Уул нь бол номоороо бол Монгол яг одоо нэг хамгийн дээд чанарын судалгаа бол Монголын хүн амын хувьд иргэн болгон орох магадлал нь тэнцүү байх ёстой гэж үздэг. Яг тэгж одоо судалгаа хийдэг газар бол энэ хорвоо дээр нэг олон биш баг. Шведэд бол тэгж хийж болж байгаа, Тайванд хийж болж байгаа. Монголд бол нэг иргэдийн бүртгэл дээр шилжилт мэлжилт бол ер нь яг тийм юм хийхэд бол нэлээд төвөгтэй болохоор манай судалгаа бол нэг илүү нэг яг байршилт холбогдож нэг тиймэрхүү маягаар юу. Азийн сан болон Сант Марал сангаас хамтран за иргэдийн донд инхүү судалгаа хийсэн байна. Тэгэхээр иргэдийн 1500 иргэнээс авсан судалгаагаар бол одоо Монгол улс бол авилгаараа бол маш их дээгүүр байр эзэлдэг гэдэг ийм тоо судалгаа гарч байгаа байна. За тэгэхээр үүнийг бол одоо яг энэ холбогдох хууль нэлтийн байгууллагууд бас хянаж шалгаж байгаа хэрэгэрийн тоогоор бол одоо баталж байгаа маа. Тухайлбал одоо 2019 он гарсаар за эхний 9 сарын байдлаар авилгатай тэмцэх газарт 11.9 их найт төгрөгийн одоо хохирлыг одоо иргэд авилгын хор хөнөөлийн улмаас учруулсан байна гэдгийг бол одоо ингээд шалгаад шалгалтын ажиллагаа үргэлжилж байгаа гэдэг ийм мэдээллийг бол бидэнд өгч ирсэн. За тэгвэл одоо яг энэ хүү хэрэгтэй холбогдуулаад шалгалтын ажиллагаан дээр гарч байгаа хүндрэл бэрхшээлүүд болоод энэ авилгын гэмт хэрэг шийдэгдэхгүй байгаа энэ явдал юм а гэдэг. За хууль хяналтын байгууллагаар одоо шийдэгдэж байгаа боловч за ихэнхдээ бол одоо томоохон гэмт хэрэг албан тушаалтнуудын хэрэгүүд бол шийдэгдэхгүй өнөөдөр хүрч байгаад бол иргэд гомдолтой байдаг. За тийм ч бас яг энэ хүү Азийн сан болон за Сант Марал сангаас авсан судалгаан дээр оролцсон иргэд хүртлэх энэ талаар бол хэлсэн байлээ. За мөн одоо байгууллагуудаар нь одоо ангилсан тоо судалгаанууд дээр бол иргэд өөрсдийн байр суурь өгсөн байгаа талаар одоо судалгааны дүнг танилцуулсан хүмүүс бол хэлж байна. Тэгэхээр хамгийн нэгдүгürt бол одоо газрын алба 11 жилийн хугацаанд ингээд иргэдээс хүнд суртал, завилга, хээл ахуулын байнга нэгтгэ гэсэн ийм 1500 иргэний одоо 96% нь бол ингээд хариулсан байгаа юм байна. За мөн одоо ингээд бусад байгууллагууд бол одоо ингээд бас үнд дурддагдж байгаа. За тэгээд энэ мэтчлэн одоо иргэдийн дунд одоо Азийн сан болон за Сант Марал сангаас өнгөрсөн 14 жилийн хугацаанд
авилгын хор хөнөөл буюу за Монгол улсад үлдэгдэж байгаа авилгын гэмт хэргийн талаар болоод ингэж судалгаа хийгээд за судалгаагаа бол одоо энэ жил бол эцэлж байгаа гэдгээ бол хэлж байна. За дараа жилээс бол одоо авилгаас өөр чиглэлийн судалгаануудыг хийнэ гэдгийг холбогдох албаны хүмүүс бол хэлж байгаа. За үзэгч та бүхэндээ дараагийн тойм тайлбарт хүрэх мэдээлэлээ хүргэе. За тэгэхээр өнөөдөр нийслэлийн хэмжээнд өнгөрсөн онд заллин мэхлэх 2900 гэмт хэрэг бүртгэгдэн шалгадаж байсан. За гэтэл энэ онд заллин мэхлэх гэмт хэрэг 5900 гарч за хэргийн гаралтны үндсэндээ өнгөрсөн жилийн мөн үетэй харьцуулахад 3000-аар нэмэгдсэн байгаамаа. За энэ нь бол одоо нийслэлийн хэмжээнд заллин мэхлэх гэмт хэрэгэд анхаарлаа хандуулахгүй бол болохоо улсны дохио гэдэг бол одоо хуулийн элтийн байгууллага хэлж байгаа. За мэдээж хуулийн элтийн байгууллагаас бол одоо жил бүр иргэдэд сэрэмжлүүлэх мэдээллийг тогтмол хүргэж зам одоо заллин мэхлэх гэмт хэрэгт өртөхгүй байх талаар бол ингээд ухуулах сурчлага хийдэг боловч энэ төдийлөн үр дүнд хүрэхгүй байгаа талаар бол олгодох албаны хүмүүс хэлж байгаа. Тэгэхээр жил үрэхээр одоо энэ заллин мэхлэх гэмт хэргийн гаралт нэмэгдэж байгаа учраас одоо хуулийн элтийн байгууллагуудын зүгээс заллих гэмт хэрэгүүдийг шийдвэрлэх за нэгдсэн арга хэмжээг авчрал ажиллахаар болоод байгаа юм байна. За энэ жилийн хүрээнд бол одоо хэргийн хяналт шийдвэрлэлт нэмэгдэж за нийт хэргийн 40%-ийг шалгаж шийдвэрлсэн талаар холбогдох албаны хүмүүс хэлж байгаамаа. За үзэгч та бүхэнд энэ мэдээллийг хүргэе. Хэмжээнд үлдэж байгаа нийт гэмт хэргийн 17-оос 18 орчим хувийг бол заллих гэмт хэргийг эзэлж байгаа. За 2019 оны 9-р сарын 16-ны өдрөөс 10 сарын 20-ны хооронд одоо нийслэлийн хэмжээнд заллих хэргийг шийдвэрлэлт нэгдсэн арга хэмжээг бол нийслэлийн прокурорын газар, нийслэлийн цагдаагийн удирдлагын газартай хамтдан зохион байгуулад дуусч байна. Энэ хүрээнд бол нийт бүртгэгдсэн 5085 хэргийн 3186 46.1%-ийг шийдвэрлсэн үр дүнтэй ажил зохион байгуулагдаад өнөөдөр бол нийслэлийн прокурорын газар, нийслэлийн цагдаагийн удирдлагын газраас бол ажиллаад өгнөд үр дүнгээ тосч байна. Өнгөрсөн оны мөн үеэс хэргийн илрүүлэлт 10.2%-аар хэргийн шийдвэрлэлт 20%-аар өссөн дүнтэй байгаа. За заллих гэмт хэрэг одоо хвчлэн одоо гадаад орны виз гаргаж өгнө гэсэн заллингууд байна. Мөн хамтарч хөрөнгө оруулъя гэдэг бас иргэдийг нэгэ охироодог. Энэ асуудал бол хвчлэн үйлдэлээр юм болчиход байгаа. За нийслэлийн дүүргүүдийн цагдаагийн газрууд одоо Баянгол дүүргийн цагдаагийн 1-р хэлтс, Сүхбаатар дүүргийн цагдаагийн 1-р хэлтсүүд бол заллих гэмт хэрэг хвчлэн олон таагаар үлдчихэж байгаа. За Сонгон хайрхан дүүрэг, Сүхбаатар дүүргийн 2-р хэлтс, Баян зүгтийн дүүргийн цагдаагийн 3-р хэлтсүүд бол нийслэлийн алдагдсан гэр оролцолтой. Энд бол тэр заллих гэмт хэрэг бол гаралт багтаа байдаг. Цагдаагийн байгууллагаас одоо энэ 2019 оны 12 сарын 1-ний өдрөөс эхлээд одоо аян зохион байгуулалт эхэлж байна. Энэ нь болохоор бол заллих гэмт хэрэг орчлохгүй байх, энэ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр бол аян эхэлж байна. Одоо энэ арга хэмжээ бол 7 хоногоос илүү эрчимтэд явах байх. Аяны хугацаанд ялагдагчаар татсан мөрдөн байцаалтын хэрэгүүдээс 165 хэргийг буюу 8.9%-ийн шүүх ялах дүгнэлт үйлдэж шүүхэд шилжүүлсэн. Аяны хугацаанд эдгээр хэрэгүүдээс шүүхээс бутсан хэрэг бол гараагүй талаар дүүргийн прокуроруудын газруудын элтэх хуудсанд дурддагдсан байна. За эдгээрээс Сүхбаатар дүүргийн прокурорын газар хамгийн их буюу 42 хэрэгт ялах дүгнэлт үйлдэж шүүх шилжүүлсэн. Баянгол дүүргийн прокурорын газар 30 хэрэгт ялах дүгнэлт үйлдэж шүүхт шилжүүлсэн. За Сонгон хайрхан 29, Чингэлтэй 28, Баян зүрх 26 ингээд ялах дүгнэлт үйлдэж шүүх шилжүүлсэн байна. Сүүлийн үед үлдэгдэж байгаа заллингийн хэрэгүүд интернет орчинд цахим хэрэгслээд амжих үлдэгч байна. Өөрөөр хэлбэл фэйсбүүкээр нэвтэрч, бусдын фэйсбүүкээр нэвтэрч түүний одоо фэйсбүүкийн найзууд руу зурвас илгээж мөнгө шилжүүлж авсан ажиллаж байгаа. Ийм төрлийн заллин жишээл 200 гаруй үйлдэлтэй, 200 гаруй хохирогчтой ийм заллингийн гэмт хэрэг жишээлбэл шалгагдаж байна. Яг энэ төрлийн заллингийн хэрэгүүд ерөн сүүлийн үед өсөж байгаа. За Баянгол дүүргийн тухайд бол бас аж ахуй нэгжүүд хэр үйл ажиллагаа явуулдаг. Аж ахуй нэгжүүд хоорондын бас ийм залилсан ийм хэрэгүүд их байна. Иргэд хоорондын ийм заллин мэхлэх хэрэгүүд байна. Олон шатлалт пирамид тогтолцооны аргаар үлдэгдсэн сүлжээний гэж ярьдаг ийм заллингийн хэрэгүүд бас шалгагдаж байна. Манай Баянгол дүүргийн прокурорын газрын тухайд Баянгол дүүргийнхаа цагдаагийн газар түүний харьяа 1-2 дугаар хэлтстэй хамтарсан төлөвлөгөө гаргаж ажилласан. За энэ хэрэгүүд дээр удаашрсан, удаа хугацаар шалгаж байгаа хэрэгүүд
дээр нь гэмтрэг толгодсон этгээд нь орон зайлсан ийм хэрэгүүдийн гэмтрэг үйлдсэн этгээдэг олж тогтоох энэ ажиллагаануудыг явуулсан. За ингээд аяны үр дүнгээр бид аян эхэлж явах явцад манай дүүргийн прокурорын газрын хяналтанд дүүргийн цагдаагийн газар дээр 1200 гаруй залилах гэмт хэрэг шалгагдаж байсан. За энээс бид энэ аяны хугацаанд 40%-ийг нь эцэслэн шийдвэрлэлээ. Нийт шалгагдаж байсан 40%-ийг эцэслэн шийдвэрлэлээ. За ер нь залилах гэмт хэрэг сүүлийн жилүүдэд өсөж байгаа. Жилээс жилд өсөж байгаа. Одоо манай прокурорын газрын хяналтанд 2019 онд за хэрэг бүртгэлтэй хэрэг нээсэн, шинээр нээсэн хэрэгүүдийн 30%-ийг залилах гэмт хэрэг эзэлж байна. Өөрөөр хэлбэл 3 хэрэг тутмын нэг нь залилах гэмт хэрэг нэгдэж шалгагдаж байгаа. Бид энэ нэгдсэн арга хэмжээний хүрээнд одоо шалгагдаж байгаа хэрэгүүдээ шийдвэрлэхээс гадна залилах гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлуудыг бас дотооддоо зохион байгуулсан цагдаагийн газартаа болоод прокурорын газруудаас энэ ажлуудыг зохион байгуулсан. Залилах гэмт хэрэгээ бид шалтгаан нөхцөлийг нь судалсан. Тэрний мөрөөр бас иргэд рүү чиглэсэн ийм ажлуудыг зохион байгуулсан байгаа. За залилмэглэх гэмт хэргийн гаралт энэхүү нэмэгдэж байгаа нь захим залилангийн гэмт хэрэг нэмэгдэж байгаатай бас холбон тайлбарлаж байна. За учир нь яагаад тэгэхээр одоо нийслэлийн хэмжээнд бол одоо ингээд залилмэглэх гэмт хэргийн арга улам бүр нарийж захим залилан бол одоо хүчээ авч яана гэдэг холбогд халбаны хүмүүс ийхүү хэлж байгаа. Тэгэхээр захим залилангийн хор хөнөөл нь бол иргэд өөрсдийнхөө гэртээ байж байгаа. Өөрийнхөө гар утснаас болон замун одоо бусад байдлаар бол одоо ингээд өөрийн мөнгө төгрөгөө алдах юм боломж эрсдэл одоо ойрхон байдаг. За энэ чүдээсээ буцаагаад одоо олоод авъя гэхээр тухайн одоо шилжүүлсэн дансыг за банкнаас ингээд шалгаж тогтоох гэдэг ингээд цагдаагийн байгууллагууд бол их хүндрэл өчөрдөг. За тэгээд захим залилан дээр бол одоо иргэдийн яг фэйсбુક буюу сошиал орчинд бол одоо маш их үйлдэгдэж байна. Тэгэхээр энэ дээр бол одоо сайн хянаж за холбогд халбаны хүмүүсээс бас заавар зөвлөгөө авч яж одоо эрсдэлтэй алхам хийхгүй байхад одоо анхаараарай гэдгийг бол одоо хуулийн хэлтийн байгууллагууд хэлж байгаа. За үзэгч та бүхэндээ тойм тайлбар хөтөлбөр үргэлжилж байна. За одоо дэлхийн хотуудын цаг агаарыг хүргэе. За тойм тайлбар хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За одоо олон улсад болсон онцлог үйл явдлуудыг тоймлон хүрэхээр хөтлөгч редактор за ариун чимэгтэй холбогдож байна. За өнөөдөр ямар мэдээллүүдийг хүрэхээр бэлтгэсэн байгаа вэ? Арай минь төргий. За олон улсын хувьд бол Францад болж байгаа ажил хаялт жагсаал хамгийн их анхаарал татсан сэдэв болж байна. Мөн Америк нэгдсэн улсын хууль тогтоох байгууллагад болж байгаа үйл явц бас хамгийн их анхаарал татж байгаа. Энэ хоёр сэдвээр та мэдээ бэлтгэлээ. За Франц улсын 100 гаруй хотод 800 гаруй мянган хүн одоо ажил хаялт жагсаалд нэгдэж оролцож байна. Нийтийн тээврийг одоо дийлэн хувийг нь зогсоож сургуулиуд үүдээ барихад хүргэсэн энэхүү олон нийтийн жагсаал ажил хаялт бол 2 дахь өдрөө үргэлжилж байна. За Франц улс даяар нийтдээ 1.5 сая хүн ажил хаяснаас нийслэл Парис хотод гэхэд 250 мянган хүн ажил хайж одоо жагсаалт нэгдлээ. Энэ нь Франц улсын орчин үеийн түүхэнд байгаагүй олон хүнийг хамарсан эсэргүүцлийн хөдөлгөөнд тооцогдож байна. Энэхүү жагсаалыг зохион байгуулж байгаа Францын үйлдвэрчний эвлэлийн холбоод ерөнхийлөгч Эммануэль Макрон тэтгэврийн шинжилэлт хийх шийдвэрээсээ ухрах хүртэл одоо ажил хаялт жагсаалаа үргэлжлүүлнэ гэдэг ийм байр суурийг илэрхийлж байна.
Тус улсын газрын тос боловсруулах 8 том үйлдвэрийн 7 үйлдвэрийн ажилчид ажил хайсан учраас хэрвээ энэхүү жагсаал энэ хിവэрээ удаан хугацаанд үргэлжилбэл түл шатхууны хомсдол одоо Франц улсад нүүрлэж магадгүй юм нөхцөл байдал бас яригдж байна. За Парис хотод гэхэд жуулчид олноор очдог Эйфелийн цамхаг, Версалийн ордон зэрэг алдартай газрууд өнөөдөр үүд хаалга барьсан байна. За Францын төр засаг тэтгэврийн насыг уртасгаж тэтгэмжийг бууруулах шинжилтийн хөтөлбөр хэрэгжүүлэх төлөвлөгөө одоо зарласан нь ийхүү ард иргэдийнхээ эсэргүүцэлтэй тулгарлаа. За Францын хөдөлмөр эрхлэгчид шинжилэлтийн хөтөлбөрөөс болж одоо хожуу тэтгэврт гарах, бага тэтгэвэр тогтоолгох эрсдэл бий боллоо гэж үзэж төр засгийнхаа шинжилтийн энэ хөтөлбөрийг цуцлахыг шаардсаар байна. Өнөөдрийн байдлаар шинжилтийн хөтөлбөрийн эсрэг хөдөлгөөнд одоо олон салбарын 800 гаруй мянган ажилтан албан хаагчид нэгдсэн гэдэг юм тоог өгж байна. За Францын ерөнхийлөгч Макрон тэтгэврийн шинэлэг олон хувилбартай тогтолцоо бий болгох юм сонирхолтой байна. За уг тогтолцооны хувьд бол одоо хувийн болоо төрийн албаныг хамарсан тэтгэврт гарахнаас тэтгэврийн мөнгө зэргийг олон хувилбараар тусгасан 42 өөр схемтэй ийм тогтолцоог өөрчлөх юм зорилготой байна. За гэвч Францын багш, цагдаа, тэтгэврийн тээврийн салбарын ажилчид, хуульчид, эмч нар, нисгэгчид мөн одоо бусад төрийн албан хаагчдын хувьд бол олон нийтийн энэ ажил хаялтанд нэгдэхдээ гол одоо шаардлага тавьж байгаа зүйл нь бол тэтгэврийн насыг нэмснээрээ оройтож тэтгэврт гарах болно. Улмаар тэтгэврээ бүрэн авч чадахгүй ийм нөхцөл байдал үүснэ. Тийм учраас одоо үнийг бол хүлээн зөвшөөрөхгүй гэдэг байр суурьтай байна. За Францын энэхүү олон нийтийн жагсаалын нэг онцлог бол 18-аас 34 насны залуучууд тэтгэврийн шинжилтийн эсрэг хүчтэй дуу хоолойгоо илэрхийлж энэхүү жагсаалд бол олон мянгаараа нэгдэж байгаа юм байна. Харин Францад хамгийн бага тэтгэвэр авдаг салбар буюу газар тариалангийн салбарын энэ удаагийн ажил хаялтанд бол одоогийн байдлаар нэгдээгүй байна. За Макроны засаг захиргаа 1995 онд тэтгэврийн шинжилтийг эсэргүүцсэн олон нийтийн жагсаалын үр дагавар энэ удаад давтагдахаас сэргийлэх болов эрт одоо шийдвэр гарах баха гэж ажиглагчдын хувьд бол харж байна. 1995 онд Францын олон нийт мөн л ийм байдлаар ажил хаялт зарлаж 3-7 хоногийн турш нийтийн тээврийг зогсоож олон нийтээс маш их дэмжлэг авч улмаар одоо тухайн үед Францын засгийн газар бол огцорч байсан юм байна. За Макрон ерөнхийлөгч тэтгэврийн тогтолцоонд ямар шинжилэлт хийхийг зорж байна уу гэхээр ажил эрхлэгч ажилсан өдөр бүртээ урамшуул авдаг. За авсан тэр урамшуул оноо нь ирээдүйн тэтгэврийн санд нь шууд шилждэг байх зарчмыг бол ярьж байна. За өнгөрсөн 10 жилд Франц улсад албан ёсоор тэтгэврт гарах насыг 60 байснаас 62 болгож нэмэгдүүлсэн нь чинээлэг улс орнууд дундаа бол харьцангуй эрт тэтгэвэр тогтоолгох насанд бол тооцогддог. Жишээлбэл Британи улсад тэтгэврийн нас 66-аас 67 байдаг, Францад бол 64 наснаас эрт тэтгэврт гарвал тэтгэмжийн хэмжээг бууруулах, өөрөөр хэлбэл 63 настайдаа тэтгэврт гарах юм бол тэтгэмжийг 5%-аар бага тогтоох зэрэг ийм шинжилтийг Макрон дэвшүүлж байгаа юм байна. За зарим хотуудад эсэргүүцлийн жагсаалын үеэр жагсагчид хэв журмын цагдаа нарын хооронд бас мөргөлдөөн үүссэн юм мэдээлэл байгаа. За Парис хотод гэхэд эмх замбраагүй байдал өдөөсөн шалтгаанаар 100 орчим хүнийг баривчлан саатуулаад байгаа юм байна. За жагсаалын үеэр иргэд барилга байшингийн цонх шилийг хаглах, цагдаа нарын эсрэг хатуу бит шидэх зэргээр бас хүч хэрэглэх ийм хандлага гарсан. Улмаар хэв журмын цагдаа нар хариуд нь бас нулимс асгаруулагч хий ашигласан байна. За энэ ажил хаялтын хувьд бол Францын нийтийн тээвэрт баггүй сөрөг нөлөөлөл үзүүлж байна. За тухайлбал өндөр хурдны галт тэрэг хот хоорондын галт тэрэгний 90 орчим хувь нөчигдөр үйлчилгээгээ цуцалсан. Парис хотод гэхэд метроны 16 шугамны дөнгөж 5 л үйлчилгээгээ хэвийн явуулж байна. Мөн Евростар зэрэг галт тэрэгний үйлчилгээ үзүүлэгч том компаниуд Парисыг Лондон, Брюссел зэрэг хоттой холбодог үйлчилгээнийхээ тал хувийг өчигдөр зогсоосон. За Евростар компанийн хувьд бол 12 дугаар сарын 10 хүртэл богиносгосон цагаар үйлчилгээгээ үзүүлэхээр болж байгаа юм байна. Мөн Франц даяар олон 100 нислэг цуцлагдаад байгаа. Air France компанид гэхэд агаарын тээврийн хяналтын ажилчид нь ажил хайснаас болоод дотоодын нислэгийнхээ 30%-ийг олон улсын богино зайн нислэгийнхээ 10%-ийг цуцалжээ. За хямд өртгөөр нислэг үйлддэг EasyJet компани дотоодын болон олон улсын богино зайн 223 нислэгээ цуцлаж ойрын өдрүүдэд дахиад одоо нислэг цуцлагдаж магадгүй гэдгийг зорчигчдоо анхааруулж байна. За ер нь олон улсын ажиглагчдын хувьд бол Францын засаг захиргаа ялангуяа одоо Макрон ерөнхийлөгч ард иргэдийнхээ энэхүү эсэргүүцэл тэмцлийн үр дүнд ямар шийдвэр гаргах болоо ойрын хугацаанд бас нааштай шийдвэрийг зарлахгүй бол Франц улсад нийгмийн нөхцөл байдал бас хүндрэх ийм төлөв рүү орж магадгүй маа гэдэг ийм зүйлийг бас олон улсын ажиглагчид хэвлэлүүдэд ярьсан байна.
Америкийн нэгдсэн улсын Конгрессийн төлөөлөгчдийн танхимын дарга Нэнси Пелоси ерөнхийлөгч Дональд Трампыг буруутгах үндэслэлүүдийг гаргаж танилцуулахыг хууль зүйн байнгын хороондоо үүрэг болгож байна. Үндсэндээ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трампад импичмент олгох буюу шүүх ажиллагааг эхлүүлж байгааг тус улсын Конгрессийн төлөөлөгчдийн танхим нь өчигдөр зарлалаа. Ингэснээр Америкийн нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгч Дональд Трамп Америкийн түүхэнд Конгрессийн өмнө шүүлгсэн 3 дахь ерөнхийлөгч болж магадгүй боллоо. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трампыг Украиний ерөнхийлөгч Владимир Зеленскийтэй өнгөрсөн 100 буцаар ярихдаа Америкийн нэгдсэн улсын цэргийн тусламжийн хариуд дэд ерөнхийлөгч асан Жо Байденыг хүүгийн хамт шалгах, түүнд холбогдох мэдээллийг олж өгөхийг хүсснээр гадны улсад чахалт үзүүлж үндсэн хууль зөрчсөн гэж арчилсан намынхан нь буруутгаж байгаамаа. Өөрөөр хэлбэл ерөнхийлөгч хувийн улс төрийн ашиг сонирхлын үүднээс эрх мэдлээ уруулан ашиглаж улс орны аюулгүй байдалд сөрөг нөлөө үзүүлэх алхам хийсэн гэж төлөөлөгчдийн танхимын дарга Нэнси Пелоси мэдэгдэж байна. За импичмент явуулах үйл явцын хувьд бол олон дараалалтай. Төлөөлөгчдийн танхимын олонх нь ерөнхийлөгч Трампыг хууль зөрчсөн гэж дүгнвэл Сенатын танхим нь түүнийг огцруулах эсэх асуудлаар санал хураах ёстой. За хэрвээ Сенатын танхимын гишүүдийн 3/2 нь буруутай гэж үзвэл ерөнхийлөгч Трамп судлаасаа огцрох юм нөхцөл байдал үүснэ. Гэхдээ одоогоор импичмент олгох үндэслэлүүдийг хизээ төлөөлөгчдийн танхимд оруулж санал хураах нь бол тодорхойгүй байна. За арчилсан намын төлөөлөгчдийн танхимдах гишүүд зул сарын баяраас өмнө Трамп ерөнхийлөгчийг буруутгах үндэслэлүүдийг гаргаж санал хураах сонирхолтой байна. За сая 5 гарагт төлөөлөгчдийн танхимын тагнуулын хороо ерөнхийлөгчид зүй бус үйлдэл гаргасан гэдгийг нотолсны дараа бол хууль зүйн байнгын хороо нь Трампад импичмент олгох хэсэг асуудлаар сонсгол явуулсан. За сонсголын үеэр мэдүүлэг өгсөн хуулийн 3 мэргэжилтэн Трамп ерөнхийлөгчийг гадны улсаас улс төрийн дэмжлэг авах гэсэн оролдлого гаргасан. Энэ оролдлого бол импичмент үүсгэх үндслэл мөн гэж мэдүүлсэн. Харин 4 дахь гэрч профессорын хувьд бол Трамп ерөнхийлөгчийн энэ үйлдэл буруу. Гэхдээ импичмент олгох үндэслэл бол болохгүй гэдэг ийм мэдүүлгийг өгсөн байна. За эх 5 гарагт дахиад сонсгол явуулахар төлөвлөж байна. За хэрвээ арчилсан нам олонхын судалтай Конгрессийн төлөөлөгчдийн танхим ерөнхийлөгчд импичмент олгохыг олонхын саналаар дэмжвэл бүгд найрамдах намынхан олонхын судалтай Сенатын танхим ерөнхийлөгч Трампад хариуцлага тооцох эсхийг тодорхойлох санал хураалтыг явуулах ёстой болох юм аа. За Трамп ерөнхийлөгчийн хувьд бол Сенатын танхим импичментийн асуудлаар шудраг санал хураалт явуулж чаднаа. Бүгд найрамдах намын гишүүд Жо Байден, Нэнси Пелоси болоод бусад улс төрчдийг сонсголоор оруулж мэдүүлэг авах болно гэж өчигдөр Твиттер хуудасаараа дамжуулж мэдэгдсэн. За мөн цагаан ордны хэвлэлийн төлөөлөгчийн хувьд бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн эсрэг Сенатын танхимд шудрах шүүх хурал болно. Энэ шүүх хурлын дараа бол Америкийн нэгдсэн улсын улс төрчид ажлаа тайван хийх боломж бол нээгдэнэ гэдгийг байр суурь хэлсэн. Өөрөөр хэлбэл Сенатын танхимд ерөнхийлөгчийн эсрэг санал хураахгүй гэдэг ийм итгэлтэй байр суурийг ерөнхийлөгч Трамп болоод цагаан ордны зүгээс бол өгч байна. За иймд олон улсын хүрээнд бас Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчид импичмент олохгүй юу гэдэг дээр бас маш их анхаарал хандуулсан ийм 7 хоног болж байна. За баярлалаа. За тэгэхээр олон улсад болсон онцлог үйл явдлаас томил өргөсөн оршуулагч редактор Арин Чамыг студид ажиллаа. За үзэгч та бүхэндээ нийт нутгийн цаг агаарыг үзүүлье.
За үзэгч та бүхэндээ тойм тайлбар хөтөлбөрийг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.